Тэгэхээр зүгээр чимээгүй тоглолтондоо анхаар. Тэгж байгаад ямар нэгэн байдлаар хөдөлгөөнөөс юу ч гарна. Хагас хамгаалагч нарыг дамжуулж болохгүй, байрлаж болохгүй. А тогтсон довтолгоон дээр манайх арай байрал дээр арай гайгүй байхгүй юу? Араас нь зүг байж чадахгүй тоглож Юу? Тоглож чадахгүй ардаас. Яг байгаа юм шүү. Хоёр хагас тоглож аягүй шиг явж байгаа шүү дээ. Хагас хоёр тоглож ямар ч хоног юм байхгүй. Шал ингээд зүгээр нэг буулаа шүү, өөр юм байхгүй. Та нар гоё. Та нар заяа. Яг адилхан заяа энэтэй Төмөө одоо яг адилхан адилхан шүү дээ. Яг адилхан. Тэгэхээр зүгээр чимээгүй тоглолтондоо анхаар. Хүлээн зөвшөөрч чадахгүй бол минийхээр явж чадахгүй бол болих хэрэгтэй шүү дээ. Эсвэл өөрсдийнхөө тоглолтоо. Би та нарын алдсан алдааг чинь хэлж штэ. Юу ч дуусаагүй вэ штэ. Хоёр дахиад нэг үе вэ штэ. Юу? Юу шуулаг байх чи уурлаа. Нэг нэг рүү ойрлоо. Өөрсдөө адилхан алдаа гаргаж шээ. Би та нарыг хэлж штэ. Байраа зөв аваад хагас хамгаалагч нар тэгж байж тоглох гээд байна. А байраа ч аваагүй чи шахалтаа ялна. Тэгэхээр чи бид нар зай гараад байна. Минийхээ алдаа бол битгий анхаарал дээ. Тоглолтондоо анхаар.